зэрлэгдээ хүрхийн тулд асэрх тесвэр төвчээр хөлс хүчийг урсгадаг. Энэ бүхний зэрэгцээ гэр бүлийн халуун дулаан үр амьсгал, хайртай ханийн хайр халамж үргэлж тэтгэдэг. Өөрийгөө шинээр нээж, өдөр бүрийг өөдрөгөр харна. Шантралгүй урагш тэмүүлэх нь амжилтын гол үндэс юм. Эрүүл зөв хөвшлийг өөртөө суулгаснаар эхийг бүтээх хэрч хүч, урам зориг, хүсэл мөрөөдлөөр дүүртэх билээ. Ямар ч амжилт бидэнд хямдхан нэр ирдэггүй. Амжилтанд хүрэх цорын ганц зам бол өөрийгөө ялан дийлэх юм. Бондор энд золо. Долоо хоног бүр дун унахгүй.